Өдөгчтэй бизнес тайм нэвтрүүлэг танд үргэлжлэн хүрч байна. За өвлийн үлрэл, за хүүтэн ирч чангаж байгаа. Яг энэ үед танд хэрэгтэй нэг мэдээллийг дуулахар нэвтрүүлгээ одоо бэлтгэн хүргэж байна. За SSB технологийн цахилгааны эрчим хүчний хэмнэлттэй одоо цахилгаан бойлерыг үзэж танаас танилцуулъя. Бойлер маань ер нь бол одоо Канада технологийн. За гэхдээ бол Монгол орны нөхцөл байдал тохируулан одоо яг энэ компани хамт олон маань одоо оюуны өмчийн гэрчлэгээ, ашигтай загварын гэрчлэгээ гэх мэтлэн Монгол улсаас шаардах бүх зүйлийг одоо ингээд бүрдүүлээд Монголын нөхцөл тохируулаад энэ хүү одоо цахилгаан бойлерыг зохион бүтээгээд байгаа юм байна. За энэ бойлер маань хамгийн гол давуу тал нь юу байдаг вэ гэвэл одоо яг энэ халаалтын системний бүх иж бүрдэл маань хөнгөн цагаан зис гуйлаар хийгдсэн гэдгээр бол маш том давуу талтай. За ерөнхийдөө бол одоо энэ халаагуурын маань дотоод бүтцэн нь бол одоо ийм байгаа. За тэгээд үзэгчтэй танилцуулахад бол хамгийн гол халаагуур одоо байгаа зүйл бол одоо яг энэ хэсэгт байгаа. За энэ хэсэг бол мэдээж SSB технологийн ялцсан халаагуур. За энэ дотор бол усгүйгээ за тэгээд халаагаа буцаагаад одоо ингээд гаргадаг ийм байдалтай. За энэ бол тэлэлтийн сав байна. За энэ бол одоо нацаас байна тийм ээ. Гаднаас нь харахад бол одоо бүх зүйлийг нэг хэмнэх самбарт ингэж оруулж өгсөн учраас миний хувьд бол илүү одоо авсаархан гэх юм уу тийм ээ. Авсаархан, эвдээхэн, за бол гэрийн дотоод интерьер дизайн гэсэн маш одоо гайхалтай зохицохоор за тэгэлээд хяналтын самбартай байгаа. За энэ хүү цахилгаан бойлерыг та дөрвөн янзаар удирдах болно. За нэгт нь бол интернет буюу Wi-Fi-д холбогдоод алсын занаас удирдах болж байна. За хоёрт нь бол ухаанлаг системийн горин буюу за нийт буцаж байгаа усныхаа температурыг өөрөө мэдрээд нийт хүчин чадлынхаа одоо хэдэн хувийг зарцуулах вэ гэдгийг бол өөрөө тооцоолдог юм гайхалтай бага. За энд бол одоо тэг хувийн одоо тог зарцуулалтад дулаалтгүй байна гэсэн. За энэ маань одоо яг энэ дотор гүйж байгаа усаа бүрэн халаасан байна гэсэн одоо үгэ. За үүний дараа бол мэдээж механик аргаар буюу та одоо өөрийнхөө температурыг хүчин чадлыг мэдээж тийм ээ. Эндээс нь ингээд тохируулчих болж байна. За дөрөвт нь бол одоо цагийн горин буюу за та нийт цагаа 4% тэр цагуудад хэдэн температурын халаах вэ гэдгийг ингээд сонгоод болдог. Ийм одоо халаагуурын системийн одоо ерөнхий дөрвөн ангилалтай горим байгаа. За ерөнхийдөө SSB бойлерын одоо хамгийн гол давуу талууд нь гэвэл тийм ээ хамгийн түрүүнд бол таны харагдаж байгаа энэ хүү хянах самбар нь маань авсаархан байгааг үзэж та харж байгаа. Эд ангиуд нь бүгд одоо нэг хайр цагт ингээд багтчихсан байгаа. За үүний дараа бол одоо бүх эд ангиуд нь зис гуйл хөнгөн цагаанаар хийгдсэн учраас зэвэрхгүй гэсэн үг. За энэ бол маш одоо удаан хугацааны эдлгээд даах чадвартай гэсэн ийм үг юм аа. За үүний дараагаар бол энэ хөлдөхгүй. За ямарваа нэгэн байдлаар одоо хөлдөн гэсэн ойлголт байхгүй. За эргэлдэх хөдөлгөөн болон одоо халаагч элемент удирдлагын самбар нь нэгэн цогц үйлчлэгийг одоо үзүүлдэг учраас энд ямар нэгэн байдлаар одоо таны халаагуурын бойлер энэ тэндээ хөлдөн гэсэн асуудал байхгүй юм байна. За мэдээж хамгийн том давуу тал бол одоо энэ удирдлагын систем түрүүн би танд хэлсэн дөрвөн янзаар удирдах болно. Ухаалаг системээр, за Wi-Fi интернетээр, за механик аргаар, за эсвэл одоо цагийн гормоор тийм ээ. Энэхүү дөрвөн янзаар бол удирдах болохоор бас таваа талтай байгаа. Мэдээж энэ нь бол алсын занаас удирдах болдгоор маш том давуу талтай. Мөн дээрэс нь одоо ямар нэгэн удаа гаргахгүй тогийг маш бага зарцуулттай гэдгээрээ цэвэр эко бүтээгдэхүүн байгаа юм байна.